Компашн байгууллагад нөлөөллийн ажилд өргөдөн очих тэр үед захирал байсан Raymond Kwon надаас нэг асуулт асуусан юм. Тойдис. Бид ийм тооны хүүхдүүдийг ивэнт итгэж байна. Харин үлдсэн нь яах юм бэ? Last бага хүүхдүүд яах юм? Камбож, Казахстан, Непал, Бутаны хүүхдүүд яах юм? Зөвхөн цуглаанд байгаа хүүхдүүд ч биш. Харин цуглааны гадна байгаа хүүхдүүд бүр илүү чухал. Годомжинд байгаа хүүхдүүд. Хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүд. Жишээ нь. Пакистанд тоосох цохиж байгаа хүүхдүүд. Гужранвалагийн Лахоред тоосхны үйлдвэрт 3-6 насны хүүхдүүд тоосох цохиж байна. Эдгээр хүүхдүүдийн өмнө цуглаан ямар үүрэг хүлээж байна вэ? Үндсэндээ бол сүм чуулгална. Эдгээр хүүхдүүдийг тамийн хаанчлаас аварч гэрлийн хаанчл руу авчрах хэрэгтэй. Гэхдээ энэ нь мэдээж бидний дайсанд таалагдахгүй. Иймд бид залбирхал хэрэгтэй. Бид залбирхал хэрэгтэй. Ялангуяа эрхчлөөтэй хүмүүс. Америкийн нэгэн улс, Канад, Филиппин гэх мэт орнууд. Бид чөлөөлөгдсөн учраас бид хөвөөгдсөн. Гэтэл зарим ахын дүүс маань чөлөөлөгдөөгүй л байна. Хэрвээ чи тэд ямар амьдралыг туулж байгааг харах юм бол вау. Тэдний итгэлийг харах үедээ чи өөрөө ичих болно. Хэдийгээр тэд хэцүү амьдралыг туулж байгаа ч тэд чам руу хараад тэр чинь л гол нь байхгүй юу гэж хэлнэ. Зовлон байхгүй бол ашиг байхгүй. Загалмай байхгүй бол титэн байх. Энэ л хүсэл тэмүүлийг бид бас чуулгануудтай хуваалцах ёстой болоод байна. Тэгснээрээ тэд хүүхдүүдэд туслах хүсэлтэй болж хүүхдүүдийг халамжлан тэдэнд үйлчлэх болно. Зөвхөн цуглааны хүүхдүүд ч биш. Бас хамгийн чухал нь цуглааны гадна байгаа хүүхдүүд байна.